За сайн мэцэн ингээд кино задлан контентын продюсер Эрдэнэбаатар байна. Өнөөдөр та бүхэндээ нэгэн киног санал болгоё. Энэ бол Poor Things гэсэн кино. За киноны агуулгыг маш товчоор ярих юм бол нэг юм мэс заслын эмч одоо нэгэн залуухан бүсгүйг хорвоо ертөнцийн одоо сэргээж авчирдаг. За тэгсэн чинь тэр залуу бүсгүй одоо нэг хуульчийг ирэх дагангуудаа адал явдал илэрхийлээд одоо дэлхийд дахин ингээд тэнж явдаг. Энэ бол их сонирхолтой. Яагаад тэгэхээр эмэгтэй хүний боожлт буюу одоо хүүхдээс хэрхэн бүсгүй болж байгаа хувирлыг үзүүлсэн ийм гайхалтай бүтээл юм аа. За энэ киног та бүхэнд үзэх шалтгаанууд үрдэй гэж бодлоо. Хамгийн гол шалтгаан бол саяхан болсон Оскарын кино наадмаас бол 11 төрөлд нэр дэвшээд тэндээс 4 кино шагнал буюу Оскар авсан байнамаа. За хамгийн гол шагнал буюу шилдэг эмэгтэй гол дүрийн жүжигч. Нэг бол одоо Инкүүгийн гол дүртэйсэн Эмма Стоун жүжигч маань авсан байгаа. За дээр нь та бүхэн киног үзээд одоо Уэс Андерсон найруулагчийн бүтээлүүдээс тийм инспирэшн авсан ч юм уу тийм сцен үзэгдлүүд бол харагдана. За дээр нь одоо бидний үзэх зуртай Ghibli студийн тийм гоё элементүүд бас шингсэн харагдана лээ. За та бүхэн Барби киног үзсэн баг л та. Барби кинон дээр бол эмэгтэй хүний одоо давмгайлах зоригтой байхыг бол харуулдаг шүү дээ. Yorgos найруулагч маань энэхүү бидний ярьж байгаа энэ Poor Things кинон дээр бол энийг илүү голчлон харуулахыг зорьсон юм шиг үлээ. Ер нь та бүхэн кино үзчихвэл киноны эхний хэсэг бол хар цагаанаар гарна. За яваандаа өнгөт болно. Энэ юу харуулж байгаа нэхээр жаахан охиноос том одоо боловсрож гүйцсэн эмэгтэй болж байгааг энэхүү киноны дүрслэлээр ингэж илэрхийлсэн байна. Yorgos найруулагч. Энэхүү кинон дээр бол том хүний үзэгдэл бас мэрсээр гарнаа. Тэгэхээр бас хүүхд заримдаа үзэх жоохон тохиромжгүй гэж магадгүй. Ер нь бол охидын нас бол маш хурдан боождаг, эрэхтэй өвгдөг шиг удаан үргэлжилдэггүй гэсэн санааг харуулж байгаа. Яагаад гэвэл охин хүүхэд хурдан том болох юм бол жоохон тийм нэг эмгтээлэг талаасаа эрчүүдийн өдөн хатгалагт ордгоо гэсэн тиймэрхүү агуулгыг бас нэлээд төрсөлсөн харагдана лээ. Энэхүү киног найруулсан Yorgos найруулагч маань бол гол дүрийн жүжигчин Emma Stoneтэй бол хоёр дахь бүтээл дээр хамтарж байгаа юм байна. За удахгүй Kind of the Kindness гэх иймэрхүү шинэ кино бас энэ хоёрын хамтын бүтээл шинээр дэлгэснээр гарах юм байна шүү. За та бүхэн энэ жүжигчний зургийг хажууд гарч ийн харж байгаа. Энэ бол маш алдартай жүжигчин Willem Dafoe гэсэн жүжигчин байна. Энэ хүний тоглосон Spider-Man кинон дээр ийм мим гардаг шүү дээ санаж байгаах те. Энийг одоо хөрвүүлээд сайжруулад энэ кинон дээр бас яг ингэж хэлсэн байх юм та бүхэн харж байгаа. Хэрэв та бүхэн энэ киног үзчихвэл нэг маш сонирхолтой бүжиг хэсэг гарнаа. Тэр бүжиг хэсгийг зураг авалт хийх гэж бүхэл бүтэн 60 удаа давтаж зураг авалтыг авсан билээ. Тэгэхээр бас нэлээх ажиллагаатай ийм сцен гарсан.